За 2012 онд үн тогтворжуулах хөтөлбөрийг хэрэгжүүлж байсан. Энэ одоо хөтөлбөрт нийтдээ 7.5 тэрбум их найт төгрөг зарцуулаад нийтдээ 2000-ад аж ахуй нэгжийнний үр дүнд ажлын байраа нэмэгдүүлэх, хадгалах, мөн түншлэн одоо эргэлтийн сайн хөрөнгөтэй болсон учраас тодорхой хэмжээний үйл ажиллагаа сайжруулж, татврын орлого нэмэгдэж, нэлээд сайн үр дүн авчирсан л да. Тухайн үед бол уул уурхаан бүтээгдэхүүн бол дөнгөж одоо жишээ нүүрс гэхэд $25 л зарагддаг байсан. Энэ үед бол энэ маш чухал хөтөлбөр байсан. Энэний үр дүнд үр дүнгээр одоо аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаа сайжраад 16-аас 20 өнөөдрийг хүртэл одоо аж ахуй нэгжүүд татвараа сайн төлж байгаа гэдэг бол энэний үр дүн гэж харддаг. Тэгэхээр алдаа юу байсан бэ гэхээр эдийн засгийн байнгын орооноос нэг бичиг аваад тэгэл болцсно гэж бодсон. Энэ бол зол жаргал алтайг нарын алдаа л да. Харин энийгээ одоо засаад ингээд их хурлаар хилцүүлж байгаа нь зөв гэж харж байгаа. Тэгээ энэ 12-аас 16 онд явсан энэ хөтөлбөрөөр бол дэндүү устэрчсэн. Бүтэн 4 жил 12-аас 16 онд устэрчсэн. Дээрээс нь өнөөдрийг хүртэл устэрж сууж байгаа. Тэгээ энэ устэрждэг юм устэрждэггүй юм гэж бас байгаа л да. Тэгэхээр одоо яг энэ хөтөлбөртэй адилхан ийм үн тогтворжуулах ийм хөтөлбөр оржиж байгаа. Нийтдээ 550 тэрбум төгрөг орчим төгрөг зарцуулах юм байна. Монгол том болсон энэ 550 тэрбум гэдэг бол нэг тийм айхтар мөнгө биш. Тэгээ нэг шатхуундаа 250, одоо гурил махандаа 300 тэрбум зарцуулах юм шиг байна. Тэгээ зарим нь мөнгө хэвлэнэ гэдэг байгаа. Монгол банкны модлогын хүү 6.5 байж байгаа. Тэнд чи одоо 10 их найдын хөтөлбөр, 5 их найдын хөтөлбөр, дээрэс нь одоо Эрдэнтес 2 их найд, оюутан нэг их найд, засгийн дээр асар их төгрөг байж байгаа. Тэрнийг 3% бодлогын хувь нэмэгдүүлчихээр тэр хөрөнгө чинь буцаад татагдаж байгаа. Тэндээсээ л энэ мөнгө зарцуулагдана гэж би ойлгож байгаа. Тийм учраас мөнгө хэвлэн мэвлэн гэж зарим хүмүүс устрж байх шиг байна. Тийм байхгүй. Мэдээж энэ бол уламжлалт ус арга. Уламжлалт ус арга. Энэ зарим хүмүүс бол энэтэй санал нийлдэггүй. А тэгвэл өнөөдөр энэ пандемикийн дараа, энэ дайны дараа бол энэ шатхны үн ямар үнэтэй болох юм? Украин одоо гол буудаа нийлүүлэгч ямар үнэтэй болох юм бид нар мэдэхгүй шүү дээ. Тийм учраас энэ арга хэмжээг авч байгаа зөвл гэж би харж байгаа. Тэгээ хамгийн гол нь одоо аж ахуй нэгжүүдээ ингээд энэ хөтөлбөрийг хэрэгжүүл гिचээд заримд нь магадгүй эрсдэл гарч магадгүй. Тэргийн ингээд дараа нь ингээд янз янзын хууль хяналтын байгууллагаар шалгуулаад дээрлэхэд ингээд ээж болохгүй шүү гэдэг хэлээ. А би бол энэ дээр бол дэмжиж байгаа. Гэхдээ би бол энд хамгийн гол нь одоо оны эцэгэд ямар үр дүн гарсан бэ гэдэг дээр бол маш хатуу хариуцлага нэхнэ. Харин би устэрчихгүй. 24 онд ч энэ сонгуулиараа би энэ сэдвэр огт устэрчихгүй. Ягагтгүй энэ бол онцгой тохиолдол гэж би үзэж байгаа. Тийм учраас одоо энэ 12-аас 16 онд Монгол банк засгийн газараас хэрэгжүүлсэн үн тогтворжуулах хөтөлбөрийн хүрээнд 7.5 их найт төгрөг гарсан. Тэрнээс нэг төгрөгч одоо хохирлгүй буцаж төлөгдсөн. Яг хууний зардал гарсан. Энэ бол Монгол банкны үүрэг байхгүй да. Энэ чинь инфляцийг тогтвортой байлгах, Монгол төгрөгийн ханшийг тогтвортой байлгахын тулд энэ зардал гарах хэрэгтэй. Тэр энэ дээр яг хэдэн төгрөг гарсан? Тэрэн дээр Монгол банкныхын хариултаа өгч чараа.